За, сайн байцгаана уу? Охид бүсгүйчүүддээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, би та бүгдэд өнөөдөр нэгэн зөвлөгөө хүргэе. Нарны тос гэж юу вэ? За, энэ бүтээгдэхүүн маань бидний өдөр тутмын арьс арчилгааны хамгийн чухал бүтээгдэхүүн байгаа. Яагаад? Яагаад гэх юм бол бид бүгд мэдж байгаа нарны хэт ягаан туяа бол маш хортой байдаг. Энэ туяа маань хоёр төрөлд хуваагдчихдаг. UVA, UVB. UVA туяа маань арьсны гүнд очиж арьсыг шархлуулж, арьсыг гэмтээж, үрчлээ үүсгэж байдаг бол UVB туяа маань одоо арьсыг түлж, сэвхт холбоотой болгож байдаг. За, Nature Republic-ийн бүтээгдэхүүнүүд бүгд SPF 50, PA 4 нэмэгтэй байгаа. Энэ маань юу гэсэн үг юм бэ гэхээр SPF гэдэг маань Sun Protection Factor буюу нарны хамгаалтын хүчин зүйл гэсэн утгатай. SPF 50 нь хамгийн өндөр 99%-ийн одоо бидний арьсыг хэт ягаан туяанаас хамгаалж байдаг. 9-өөс 11 цаг бол та санаа зоволтгүйгээр наранд явж болно гэсэн үг. За, энэ тос гэх юм бол одоо классик нарны тос байна. Бүх биеэрээ түрхэх боломжтой ийм шингэн агуулмжтай ийм тос байна. За, хоёрт нь гэх юм бол ийм сонирхолтой охид бүсгүйчүүд маань түлхүү таалагдах байх. Яагаад гэхээр энэ тос маань дотроо ийм крем агуулмжтай учраас будагныхаа гадуур будгаа янзлангаа бас нарныхаа тосыг нөхөх боломжтой ийм тос байна. За, энд шинэлэг ийм савлгаатай ийм сонирхолтой бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүний маань давуу тал гэх юм бол хэрэглэхэд маш хялбар ийм бүтээгдэхүүн байгаа. Ерөнхийдөө энийг эрэгтэйчүүддээ бас их зөвлөмөр байна. Яагаад гэхээр цаг маш их хямна. Ингээд явж байхдаа түрхэх чинь. Дараагийн бүтээгдэхүүн маань усны хамгаалалттай тос байна. Одоо 100 цаг ирж байна. Бид нар хөдөө гадаа их явна. Тийм учраас биднийг хөлрүүлэхээс сэргийлнэ. За, магадгүй хөлөрсөн тохиолдолд бас усны хамгаалалттай гэдэг утгаараа ийм давуу талтай тос байгаа. No sebum гээд тослогжуулдаггүй учраас охид бүсгүйчүүд маань бас илүү таалах байх. Яагаад гэхээр зуны улиралд бид нар халууцаад их хөлс гардаг. Тийм учраас нэг нүүр гялтгануулаад байхгүй ийм өөрийн гэсэн онцлогтой бүтээгдэхүүн байна. За, охид бүсгүйчүүд маань Nature Republic-ийн салбар дэлгүүрүүд дээр очиод яг өөрсдийнхөө арьсны онцлогт тохирсон бүтээгдэхүүнээ сонгоод өдөр болгон нарны хэт ягаан туяанаас арьсаа хамгаалцгаая гэж зөвлөмөр байна. Баярлалаа.